1920 оны 4-р сарын 7-ноос 8-ны өдрүүдэд арчсан намын анх дахь хурал Улаанбаатар хотноо зохиогдсон. Энэ жил өдгөө 26 жилийн ой тохиож байна. Анх дахь хурлаас хүнлэг арчсан нийгмийг байгуулах эрхэм зорилго дүрэм мөрийн хөтөлбөр үнэт зүйлсээ баталсан байдаг. Тус тэмдэглэлт өдрийн хүрээнд 4 сарын 9-нд Улаанбаатарын хавар баярын үйл ажиллагааг Чингисийн талбайд тэмдэглэхээр болжээ. Тэгээ манай намын үндсэн дүрмэнд бол энэ өдрийг бол манай намын төрсөн өдрөөр тооцож байхаар цаасан байдаг. Тэгээд намын үндсэн дүрмэнд энэ өдрийг бол намын нийт одоо гэсэн намын хэмжээнд бол манай тэмдэглэлт баярын өдөр гэж байхаар тогтсон байдаг. Тэгээд бид нэр энэ баярынхаа үйл ажиллагааг бол энэ 4 сарын 9-нд Чингисийн талбай дээр зохион байгуулна. Арчсан нам 2012 онд нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал анх удаа олонх болж Улаанбаатар хотын иргэдийнхээ итгэл дэмжлэгээр өөрчлөлт шинжлэх үүрэг хүлээсэн билээ. Улаанбаатарын хавар баярыг нийслэлийн иргэдтэйгээ болон арчсан намын гишүүд дэмжигчтэйгээ тэмдэглэнэ. Хаврын баяртай зэрэгцээд нийслэлийн удирдлагууд сонгогчдоо өнгөрсөн 4 жилд хийсэн ажлаа тайлагнах юм а. Тэгэхээр бол 4 сарын 9-нд бид энэ арга хэмжээг зохион байгуулахдаа цог бас намынхаа гишүүдээр дэмжигчтэй хийсэн ажлаа үнэлүүлэх ийм намын дотоод ажил явагдах юм байна. Хаврын баярын гол ажиллагаанаас өмнө намын шат чатны байгууллагууд хийсэн ажилдаа үнэлэлт өгч, ингээдтэй сонгогч дэмжигчдэд загтал хүргэж, нээлттэй санал асуулга явуулна. Ингэснээрээ нийслэлд өрнсөн бүтээн байгуулалт бусад хийсэн ажлаа дүгнүүлэх болно гэдгийг энэ үеэр онцлсон.